Улсын хурлын гишүүний цалин 1 сая төгрөг байгаа юм. Энэ сая төгрөгөөр би өдөр гэр бүлийнхээ амьдралыг авч авч. Гүсвэл энэ сая төгрөгийг ч гэсэн авч болно гэж. Үнэхээр хэмнэмэр байгаа бол. Гэхдээ нэг зүйлийг хэлье. Цалингүй төрийн бүх албан тушаалтнууд цалингүй ажиллах юм бол төрийн хулгай улам их нэмэгдэнэ. Би нэг зүйлийг хэлж байгаа. Ер нь мэдлэгтэй чадвартай хүнд хангалттай цалинг нөгөөд Монгол төрд ажиллаулаа. Ингэжж Монгол төрийн хулгай багаснаа. 500 сая төгрөг өгчөөд чи шударга ажил гэж жирийн иргэнээс шаардах нь өөрийнхөө хуурсан хэрэг юм аа. Ерөөсөө бид өөрсдийнхөө менталитетийг асуудал хандлахаа бүрэн дүүрэн өөрчлөх хэрэгтэй. Сэтгэлгээгээ өөрчил. 400 сая төгрөгийн цалин өгчөөд чи шударга ажиллаарэ гэж хэлдэг тогтолцоо бол үндсэндээ өөрийгөө хуурсан тогтолцоо. Тэгэхээр манай нийгэм сегмент бүртээ, салбар бүртээ, давхарга бүртээ сэтгэлгээний өөрчлөлтийг хийх хэрэгтэй. Гишүүдийн зүгээс одоо улсын хурлын гишүүнд ногч байгаа нэг төсөвийн хуваарлалтууд байгаа. Үлээр орж ирдэг. Энэ хүрээнд л одоо юм нөхөхөөс өөр одоо гадаад гишүүд төгшөө юм уу усад байгуулгуудын урилга зарлагаар ямар нэгэн байдлаар явах урилга зарлагыг хийрдэг. Тэрэн дээр солилхоор татгалзах байр суурьтай болж өгвөл энэ асуудлын энэ бүр их орондоо авчирч төхөн байгуулагч гэдэг юм. Ийм л санаачлагуудыг л одоо өөрийн зүгээс л гаргаж байна. Түүнээс өөр бусдаар бол одоо их хурлын гишүүд яриад одоо хуу гишүүний үүдэс ч юм гишүүд ногддог төсвийн зардлыг бууруулах тал дээр тодорхой саналууд бол одоо гурыг яасан юм алга байна. Одоо гишүүн бүрийн зардлын хувьд гишүүн бүрийн зардал одоо хэмнэх боломж байгаа л байна л да. Тэр хэмнэлт бол наадсах нь одоо тийм ээ хичнээн төгөл гарах үед бол эргэлзээтэй. Та нар тооцоод үзээрэй. А гэхдээ бол зөвхөн дэд сайдуудын оронтооноос бол 4 тэрбум төгрөг гэсэн тооцоо гарсан байлээ шүү дээ. Яг л энэ 4 тэрбум төгрөг чинь нийт гэр зэцэрлэгүүдийн 50% сонгуульд ажилуулчих асуудал байгаа байхгүй юу? Ердөө л юмыг ингэж зөв тэнцвэрж үрхэх нь чухал шүү дээ. Тэгэхээр 2017 оны засгийн газраас оруулж ирж байгаа төсвийн төсөлтөр бол байгаа. Энэ дээр орон нутаг, хөдөө орон нутаг, Улаанбаатар хот хоёрын гишүүдийн хувьд бол бас зааг ялгаатай байх боломжтой. Тухайлбал бид нар бол тойрогтой очихд бол томилтын зардал болон бусад тийм одоо илүү зардал бол гарах нь харьцангуй хөдөө орон нутгуудын гишүүдэд харьцуулахад бага. За аслагдсан 1000 гаруй километрт байгаа километр сонгогдож ирсэн гишүүдийн хувьд бол нэг тойргоороо тойроход хамгийн багадаа одоо 4-500 км тойрох жишээтэй. Энэ утгаар нь бүсчилж тийм ээ хэмнэлтийн гормыг бий болгох төр үл одоо Улаанбаатар хотод сонгогдсон гишүүний хувьд бол ямар ч татгалзах зүйлгүй л гэдэг хэлээ. За Эрдэнэт үйлдвэрийн 49% хувьчлалыг